Тэмцээн ноу Pink Talk TV давтамжрал өнөөдрийнхөө болсын яваалын дугаараар та бүхэндээ зориулан сүүлийн үед олон нийтийн анхаарлыг татдад байгаа Amber Heard болон Johnny Depp нарын шүүхийн маргаантай асуудлын талаар ярих гэт билэн болгоод байна. Хамгийн анх Johnny Depp болон Amber Heard нар 2009 он Bruce Robinson-ийн The Roamer хэмээх кино зураг авалтын үеэр танилцсож байсан. Тухайг Johnny Depp Vanessa Paradis хэмээх үзэсгэлэнт их нартэй байсан. Тэгэхэр бид эхлээд Johnny Depp-ийн өмнөх хувийн амьдралын талаар ярих болно. Johnny Depp амьдралдаа хоёр удаа л гэрлэж байсан. Тэрээр анх 1983 онд Lori Alice-н химиг үзэсгэлэнтэй Америкийн алдартай makeup artist эмэгтэйтэй гэрлсэн. Alice 1957 оны 9 сарын 6-нд төрсэн. Харин Johnny Depp 1963 оны 6 сарын 9-нд төрсэн. Lori Johnny-гоос 5 насаар ихжсэн гэдэг. Хос ууд танилцсог үед Johnny Depp 20 настай, харин Lori 25 настай байсан. Johnny Depp өнөөдөр нэгэн дууны амтлагд байсан ба хамтгийн басс гитаарчныгч нь Lori Beth таарсан. Тэгээд л тэд өдр бүр хамтлахаараа уулзах үед би бие харсаар дурлсан гэдэг Lori-ийн хөгжмийн продюсер болохыг хүсдэг байсан хэдий ч тэрээр хагас төллий ясан учраас энэ карьераа орхиж кино урлагт мэйк ап артист болох Гараага ихэлсэн. Энэ үед тэрээр Джонни Деф-ийг жүжигчин Николас Кейджтэй та танилцуулж өгсөн бөгөөд үүний ачаар Джонни Деф A Nightmare on Elm Street киноны сонгон шалгалтууданд оролцох боломжтой болж түүний Холливуудын амжилтанд хүрэх хэрэгэр эндээс ихэлсэн гэдэг. Джонни Деф тэр хоёрын гэрлэлт 1983-аас 1985 хүртэл үргэлжилсэн. Аа дисэн удаан хугацаанд X нөхрийнхөө Джонни Деп фин овгоор овглогдож байсан. Тэрээр X нөхрөө үргэлж бусдын өмн сайнаар дорсон ярдэг 2015 онд тэрээр нэгэн ярилцлаганд Джонни Деп бол та бүхний мэдих 70 найрмын дүр өрөө маш сайн жижгч хүн хэдэж тэрээр бас маш сайн авьяаслаг гитарч бас юм шүү гэж ярьж исэн байна. Мөн Amber Heard-тэй уулсан жүөхийн маргаант лори, Johnny-г өмгүүлж байсан нь тэрээр Johnny Depp бол зөөлөн сэтгэлтэй эр хүн, тэр хизээч хүчрхийл хийх төрлийн хүн биш, тэр өмгтэй хүний хүндэлдэг химээ хэлж дсэн байна. Энэхүү маргаанд Johnny Depp-ийн бүх эксүүд нь Johnny-г хүчрхийл хийх төрлийн хүн биш гэдэгт санал нэгдэж байгаа юм. Johnny Depp Amber Heard гэх химтэйтэй хоёр дахь гэрлэлтээ батлуулж исэн ба тэдний харилцаа 2011-ээс 2016 он хүртэл үргэлжилсэн. Гэвч Джонни Деффийн хамгийн урт хугацааны 14 жилийн гэр бүлийн харилцаа үеэсгэлэн дуучин Ваниса Парадис гэх бүсгүй байсан бөгөөд тэдний дундаас бяцхан охин болон хүү мөндлсөн. Тэдний охиныг Лили Эрос, харин хүүг нь Жак гэдэг. Джонни Деффийн хоёр хүүхдийн ээж болох үеэсгэлэн тэ Ваниса болон тэдний 14 жилийн гэр бүлийн харилцааны талаар ярилцъя. Джонни Ваниса хоёр Парис 1998 онд хамгийн их Джонниг 9th Gate киноны зургаалтанд орж байх үед танилцсан Жони хамт олонтоого ариун холон дорж байх тэр үед Венисач мөн адил найзуудтайгаа хамт тэр газар нууждарсан. Жони Венисаг анхарсан тэр мөчөөс л эхэлж түүний ганц би амьдралд дуусах усник мэдэрсэн гэдэг. Жони хамгийн анх би түүнийг харсан тэр мөчт Угээр хийх боломжгүй тийм мэдрэмжтэй над төрж исэн. Ваниса тэр өдөр нуруугаа гаргасан хар даашин зөмссөн байсан. Би түүний нурууг хүзүү хараад ямар үзэсгэлэнтэй бүсгүй гэсэн бодол төрсөн. Тэгээд л бүсгийг эргэж харах тэр үед би түүний нүдийг хараад дурлаж чадсан. Өрөөнд дондор Ваниса галхаж байх тэр агшинд надад юу тохиолдоод байна гэсэн бодол төрж түүнес гарцаа салгаж чадаагүй хэмээн хэлсэн байдаг. Гэхдээ тэр үед Ваниса аль хэдийн Жонни дурлаад хэдэн жил өнгөрсөн байсан бөгөөд түүний анх 1993 оны Лос Анжелесын шуунин гөлөвт гарч байсан гэдэг. Харин тэр үед Жонни Дэф, Ванисаг Анзаруукий өнгөрсөн. Гэхдээ Ваниса хамгийн анх түүний гарч байсан мөчийг маш сайн сондог байна. Тэр бүсгүүд бусдаас өөр илдэг маш сайн хүн шиг харагцсан гэдэг. Тэгээд дахин 5 жилийн дараа таарсан нь Жонни түүнийг анзарч хараад анхны харцаар дурсан нь энэ. Тэгээд оройн холлийн үед Жонни Дэф Ваниса дээр очиод анх удаа гарнаас нь татгах тэр үед Ваниса энэ л хүн юм байна гэсэн мэдрэмж тэр мөчөд төрсөн гэдэг. Ваниса хэлэхдээ тэр өдрөөс хойш Жонни миний бодлоос огт гараагүй. Тэр надад онцгой сэтгэл төрүүлсэн хэмээн хэлсэн байна. Тэгээд л тэд 1998 оны тэр шүн таарлцснаас хойш уулзаж болзож ихэлсэн мөгөөд сүй хүртэл тайвсан болцод дөнгөж 3 сар өнгөрч байхад Ванеса жирэмсэн болж жилийн дараа тэдний том охин Lily Rose минтэлсэн. 3 жилийн дараа тэдний бяцхан хүү Jack минтэлсэн. Johnny Depp бол түүний хэрхэн өрчсөн талаар үргэлж нэлтд ярьдаг байсан. Гэхдээ хосууд альбан ёсоор гэрлэлтэж байгаагүй. Энд Johnny Depp хэлэхдээ гэрлэлтийн үнэн дээ түүний ex ихнэр Vanessa дэмждэггүй байсан. Учир нь бидэнд цаасан дээр гэрэлсэн их баталгаа хэрэггүй мэт санагдсан. Гэвэл бол үнхээр зүрхнээс зүрхэнд байдаг. Гэхдээ хэр Вانيса гэрлэхийг хүссэн бол яагаад болохгүй гэж хүмүүс ярьж ирсэн байв. Жонни хамгийн анх би хүүхдээ тэрэд энэ бяцхан охины амьдрал надаас шалтгаална гэх бодол орж яг л илүү хариуцлага өсөж байгааг мэдэрсэн хүмээ сэтгэлээ хуалцаж байсан. Жонни тэ тэ Холливудддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддд Johnny Depp Venice-тэй уулзсатаа өөр хүн болон өөрчлөгдөж илүү гэр бүлсэг эр хүн аа өр болсон гэдгээ үргэлж хэлдэг. Харин үүнд нь Venice-а өгдөө бид хоёр бие биенийг өөрчилсөн -өө хэмээн -өө, -өө, ярьдаг -өө, байна. Тэд 1998-аас 2012 он хүртэл -өө. хамтдаа аз жаргалтай гэр бүлийн харилцаанд байсан. 2012 онд салсан. Уунд вен эсэ Джонни Дев ээжтэй таагүй харилцаатай да байснаа хэлдэг бөгөөд хосуудын салах болсон шалтгаан нь Джонни Дев ээж Б тийгэ илүү дээр үзэж түүний талд орж ээжгээ сонгосноо Хасол салгал болсны нэг шалтгаан гэж Ваниса хэлдэг байнэ. Мөн Джонни Дэф Ванисатай өнгөрөөсөн 14 жилийн харилцаанд тэдний хооронд ямар ч үжирхэл байгаагүй бөгөөд тэрээр энэ хугацаанд огт архины хэрэглэнээс болж Ванисаг зовоож байгаагүй. Ванисатай байх энэ хугацаанд тэрээр огт мансуурах төрлийн зүйл хэрэглэж байгаагүй гэдгээ хэлдэг. Хосод хоёр хүүхдийн төлөө өнөөдрийг хүртэл холбоотой байдаг бөгөөд сайхан харилцаатай тэ байдаг. Тэд 2012 онд салсны дараасаа хоо ху хоовийн амьдралаа хөөж Ваниса өөр нэгэн дуучин залуутай болзож эхэлсэн бол харин Жонни Дев Амбер Херттэй уулзаж болзож эхэлсэн байна. Мөн анх Жонни Дэфиг хүчрхийлэгч гэж зарлсан тэр үед түүнийх нар Ваниса үг мэдээ сонсоод гайхаж цочорцсон нь хуалцаж байсан бөгөөд үүнд тэрээр хэлэхтэй Би Джони Дефиг мэддэг удаад 25 жил болж байна. Бид 14 жилийн турш хамт амьдарч, хоёр хүүхтэй хамтдаа өсгөсөн. Энэ олон жил өнгөрч байхад би Джонийг сайхан сэтгэлтэй, анхаарал халамжтай, өгөөмөр хүн, мөн эцэг хүн гэдгээр нь мэднэ. Тэр хүчрхийлэгч биш. Киноны хамт олон нь Джонийг бүгд бишэрч хүндэлдэг. Учир нь тэр даруухан бөгөөд хүмүүрт хүндэтгэлтэй ханддаг. Мөн бидний амьдралдаа гарч исэн ховорхон шилдэг жүжигчдийн нэг Тэгээд өнөөсөө үргэлжлүүлэн би Armor Heart 4 жилийн турш Johnny-г олон нийтэд буруутгаж, худал хэлж байгаа хэрэгүүдийг мэдэж байна. Түүний ярьж байгаа Johnny бол миний мэддэг Johnny биш. Эмн олон жил би түүнтэй хамт амтдрахад тэр хизээч намайг хүчэрхийлж байгаагүй гэж хэлж болол но юм ээ өөрийн үзэл бодлоо илэрхийлсэн мөн аамер шердийн энэ хуурамч мэдүүлгүүд зөвхөн джони дефийн карьерч биш түүний гэр бүлт хэд аим шигтэй бөгөөд үнэхээр стресс өргөн байгаа харамсалтай нь хүмүүс эдгээр хуурамч баримтуудад итгэсний суулж үнэхээр сэтгэл гонсойлгож джони дефийн карьерт хохирлуул учруулсан гэдгийг нүдэрээр харж байгаада харамсаж байгаагаа илэрхийлсэн байна Johnny Depp бол хувийн амьдралдаа ч болон мэрэгжил ажлаараа дамжуулан амьдралдаа маш олон хүнд илдэг өгөөмөр сэтгэлээр тусалсан гэтэл энэ бүхэн болж байгаад үнэхээр сэтгэлд өндөр байгаага хэлсэн юм. Johnny Depp Amber Heard 2 хамгийн 2000 он кино зураг авалтын үед танилцж байсан ч 2012 оноос болзож эхэлсэн бөгөөд 2014 онд сүй тавьж 2015 онд хөрмейсэн хосууд бүгд хувийн амьдралаа мэдээж хэвлэлт хэлхгүй тодорхой. 2014 онд Amber, Johnny Depp-ийн хүүхдүүдтэй сайхан харилцаатай байсан бөгөөд тэд энтэй цагийг өнгөрүүлж, Lily-тэй хурдл хамт дэлгүүр хисеж, харилцаагаа сайжруулдаг тал дээр анхаарч байсан гэдэг. Гэвч 2015 он гэрлснээс 10 Тон сарин дараа боيو 2016 он Amber Heard Johnny Depp-с салах өргөдлө шүүхэд өгдөг. Энэхэн Джонни Деф эйжийн өнгөрснөөс 3 хоногийн дараа сал хөргөдөл Amber Heard гаргасан гэдэг. Джонни Деф эйжийг өнгөрөхөөс өмнө эйжгээ сахиж Лондонгийн эмнэлэгт 3-7 хоног охин болон Aegс ихнэр Vanessa Paradis-аа хамт хонож байсан гэдэг. Джоннигийн эйж өвчнөр өнгөрсөн бөгөөд эйжгээ духан уйд энэ өвчнийг давах хэсгийг ч мэдгүй хайртай гэр бүлийнхэнтэйгээ хамт сахиж хонож байсан нь энэ. Джоннигийн эйж Betty Sue 1960 онд Джонни игч Кристиг төрүүлж байсан 1963 онд Джони Дефиг төрүүлсэн. Джони Дефиг 15 настай байгаад 1978 онд Джони Дефигийн авас салсан. Тэгээд ээжийн дахин Роберт гэдэг хүнтэй гэрлсэн. Тэр хүнээс танайл болон Дебиг төрүүлсэн. Johnny Depp хүүхэд насндаа эрт тэгээ хурцлтмал харилцаатай байсан бөгөөд түүний аав Johnny-гийн амьдралын их хэсэгт байгаггүй. Johnny Depp-ийн аав барилгын инженер хүн байсан ч тэр бүр гэрте байдаггүй байсан. Имд түүний ээж Бетти хоёр ажил давхар хийж байж, Жонийг баргал ганцаараа өсгсөн гэдэг. Харамсалтай Жоний хүүхэд байхдаа тайван, энгийн амьдралаар аммар амгалан гэр орондоо өсөж хүмүүжэегүй гэдэг. Жони Дев ээжийнхээ оршуулгын үл ажилган дээр ээж минь миний амьдралтаа уулзаж байсан хамгийн бүтээл хүн байсан хэмээн хэлж байсан удаатай. 2021 онд Жонни Хилэгтэй түүний эц төвнийг ухаан мэдрэлгүй зодож түүн рүү байрсан зүйлсээ шидэдэв байсан. Заримдаа түүний шидзэг зүйлс нь үнсний сав, өндөр ус гээд эсвэл утас байдаг байсан. Мөн Жонни хүүхд байхдаа мэдрэлийн өмд донтож байсан ба мансууралх марихуу хөдөлгөөсөө өмн Тэрээр энэ зам руу хэрхэн орсон тухайгаа хэлэхдээ түүний ээж Жониг 11 гимнаста байхад нь мэдрэлийн юм авч ирхийг хулстдаг байсан. Тэрээр төдөлдөлгүй энэ мэдрэлийн юм нь ээжийнх нь уурлаж нэрвддэг нэрвээ багсгаж даарч тайвшулдаг болохыг ойлгосон байна. Тэр үээс залуухуу ээжийнхээ мэдрэлийн юмнэс нь нэг аваад ууж үтсэн байна. Тэгэд энэ үеэс тэрэр эм хөрглөж эхэлсэн гэдэг. Тэрэр жоохон байхасаа зовлон шаналлаа нэмгэлхийн тулд мэдэрлийн юм ууч дээрээс нь арх хөрглөж эхэлсэн. Гэхдээ түүний энэ болон архны хөрглөлийн хизээч хэн нэгний хүчргээлэг үйлдэлт хөргөж байгаагүй гэдэг. Johnny Depp Amber Heard-тэй гэрсэн байх үеийн яриг халан эмнээ хэрэглэнээс эмчилэгдэж эдгэрсэн үед хүнд байсан боловч экс ихнер Amber Heard-ын түүний хүлээстэй энэ байдлыг харин ч дэмжигвш эсэргээр буцаж Ариг холон эм хөрглөх шалтгаан нуулж исэн гэдэг Джонни Дев хэлэхдээ түүний ав өнхээр сайхан сэтгэлтэй дуугүй ичимхийэр байсан. Тим нүүрнгийн хүн бол байгаагүй гэж хэлдэг. Эйдж маань бидний дэргэд хөөхтүүдийн хэд иргээд аавыг маань химхэлж элдвэр хилдэг байсан. Эйдэд маань хөөхтүүд байгаас гэн тим чичхуулж шилдэ. Харин наамаа нэг төвчээртэй юу ч хэлэлгүй өгөө залгидаг байсан. Аавыгаа би хиналтаалдаад ээжийг зөгөч зотж байсан ууиг өгт харж байгаагүй. Миний харсан зүйлс бол аа уурлаад хан зөгтөг байсан үүнээсээ болж гараг имтэж байсан. Учир нь түүний зогсон хам бетон, цементэн хана байсан. Гэвч тэр хизээж, ээжид хурч, түүнийг зодож, түнтэм аргалдаж хилтэж байгаагүй. Жинхэнэ их хүн байсан. Би тав настай байхдаа аавыгаа хараад, аав яаж ээжийн хэлсэн бүхэнд хүлээцтэй байгаамбэ яга тэр түүнийг хаяад явж болохгүй байгаамбэ гэвч тэр тгийгүй тэр өөрийгөө тааман байлгаж эрүүл ухаантай шийдвэр гаргах чадвартайсэн тэр хүүхдүүдтэйгээ ойр эцгийн өөрөх хариуцлага авч үлддик чадвартайсэн тэр бол сайн эр хүн байсан хэмэ шүүхурл төр хилдэг джони деффийн төрсэн ихч 61 настай кристи шүүхэд гэрчээр оролцсон төрсэн ихчийн шүүхурл дээр хэлэхдээ бит гэрте өсөж өрнөж байхдаа жони бит хоёр гуйгээд нүгтдэг байсан. Тэгэд ээж аавыг дурамжилж байгад сонсоод юу ч хийж чаддаггүйсэн. Тэгээч зохсгүй ээж бидний зохож биднэрүү юмс шиддэг байсан. Гихэч шүүхч түнэс жони ээжийн ийм үйлдэл гаргахад эргүүлээ зохож байсан удаа байгаа юу гэж асуухад их ч нүгүдээ тэр хизээч тэгж байгаагүй. Тэр хэл хизгарыг мэддэг байсан бит хүүхэд байхдаа бидний хинч гертө хад царгалыг мэдрээгүй. Жони бид хоёр том болоод гэрээсээ явж өөрсдийн гэр оронтой болоод ээж аавынхаа амьдралыг ахин давтахгүй шүү. Ээжигээ амьдрахгүй шүү химээ ярьдаг байсан бит тэр үед ингэр бुलिस өөрөө амьдрах боломж хэмэ шийдэж байсан гэж хэлдэг. Джонни Дев 14 жил ханилсан Ванисатай гэрлээгүй хэрн амар херттэй болцож эхлээд нэг ихудлгүй 2014 онд сүй тавьж 2015 онд гэрлсэн. Гэвч харамсалтай нь энэ гэрлэл түүний амьдралдаа хийсэн хамгийн том алдаа болсон бөгөөд 2016 оны 5 дугаар сард буюу Джонни Дев-ийж өнгөрөөд 3 хон хонjwa хат Amber Heard салах хөргөдлөө шүүхэд өгсөн. Мөн Дэфиг Харт Амиг согтврол хунда хэрэглэж Мансурсын үедээ түүнийг хүчрхийсэн гэж үзэн түүнийг шүүхэд өгч сатуулсан. Тэдний гэрлэлт 15хан сар үргэлжилсэн гэдэг. Johnny Depp өдгөө 58 настай харин Amber Heard 36 настай. Johnny Depp Amber Heard-с 17 насаар ах. Johnny Dave түүний мэдүүлгийг хотл химээ нцааж 2016 оны 8 дугаар сард 7 сая долларын тохиролцоонд хүрч шүүхээр саллалда шидэлсэн бөгөөд End Amber Hart 7 сая долларыг бүгдийн бууны хүсэл хандилга амлаж яасан. Тэгээд жижигч духан уйд хамтарсан мэдгэлхийж уг мэдгэлт бидний харилцаа маш их хүсэл тэмүүлэлтэй заримдаа догтргүй байсан ч өргөлж хайраар холбогцсон. Айлч тав санхүүгийн ашиг хөнжөө хааж хэн нэгнийг худал гүтгээгүй би болон сэтгэл санааны ховт тохирох санаа хизээч байгаагүй гэж хэлж байжээ. 2018 оны 12 дугаар сард Amber Heard Washington Post хэмээх сэнд гэр бүлийн хүчирхийллийн харгэрэгч болсон хэмээх агуулга бүхий нийтлэл хэвсэн байна. Энд Johnny Depp-ийн нэрийг дурдаагүйч, 70 дутгаар түүний гүтгсэн өнг айс орсон байсан нь Johnny Depp-ийн нэр хүндийг унагасан билээ. 2019 оны 3 дугаар сард Johnny Depp өг нийтлэлд түүнийг хүчирхийлэгч хэмээн гүтгсэн үнээс олж түүний Hollywood-ийн карьер өгүй болсон. Amber Heard Johnny Depp-ро архины шил шидснээс олж түүний хуруу гэмтжээд Гурван удаа ойлтол тавиулж байсан хэмэ анхудаа Amber Heard-с 50 сая доллар нэхэмжилсэн. Amber Heard нэхэмжлэгийг хэрэгсгүй олох орлог бодлгуйцсан. Иймд Amber Heard зөрүүлэт жоник шүүхэд өгч түүнёс 100 сая ам доллараар нэхэмжилжээ. Тэрээр Жонниг нэр хүндтэн халдсан хэрэгээр бор утгасан юм. За тэгэхээр 2020 оны 11 сар руу ирж очие. Жонни Деф нэр хүндтэн халдаж худал мэдээлэл нийтлсэн гэх үндслээр The Sun сэтгүүлийг Их Британийн шүүхэд өгсөн. Тодорхой бол тухайн уиэс 2 жилийн өмнө боيو 2018 он The Sun-ийн сэтгүүл ихнэрээ зодогч хэмээн гарч икте. Johnny Depp-ийн тухай нийтлэл гаргаж ийжээ. Тухайн аргийн шүүх урал дээр амир мөн шүүхийн өмнө гэрчээр мэдүүлэг өгч байсан. Энэ хүү шүүхчдийн бүрэлдэхүүний шүүх урлын шидрвэл Johnny ялагдл хүлээсэн юм. Үүний дараагаар Johnny Fantastic Beast franchise кинонд өргөжлөлнөөр бүтэх боломжгүй байдлыг хурц олон нийтээрээ эсргүүцэх хөдөлгөөний хохрохч уусан гэдгийг мэдгэж байсан. Ахмад Jack Sparrow-гийн дүрийг алдах нь Johnny Depp-ийн хувьд хүлээж авахас өөр аргагүй зүйл болсон бөгөөд Caribbean-ийн хингсэн дээрэмжид цуурлын 5 уран сайхны кинон тогсныхоо дараа Johnny Depp Disney-тэй дахин хамтран ажиллах боломжгүй болсон нь 2018 оны Washington Post хэмийн сонинд түүнийг хүчрхийлэгч хэмэ Amber Heard-г үтгэснээс хэд хүн хонгийн дараа Дисний Жонни Деф-ийг оог дүрээр ажиллахаас нь халсан. Энд Жонни Деф маш их гайхсан нь түүнийг гүтгүүлж бас буруугүй болохыг нотлохгүй байхад Дисний халсанд харамсаж гомдж ядга хэлсэн байна. За тэгэхээр та бүхэнд нэгдүгээр хэсэг маань таалагдсан бол лайк дараа subscribe хийгээрэй. Хоёр дахь хэсэг хүртэл төр баярла. Өдриг сайхан өнгөрүүлээрэй. Баярла.